гүйцэлдээ тулгарч 2 чуда завсарлага авах хойшлогдсон төрөөс эрдэс баялаг салбарт баримтлах бодлого батлах тухай улсын хурлын тогтоол өнөөдөр батлагдлаа. Уулархай салбарт баримтлах бодлого 10 жилдээ тогтвортой мөрдөгдөх учраас хөрөнгө оруулагчдын итгэл сэргэнэ хэмээн хууль тогтоогчид найдаж байна. Нэг асуудлаар хоёр намын бүлэг дараалан завсарлага авсан тохиолдолд Монгол төрийн төвхөнд байхгүй. Эсвэл шүүмжлэл дүүрэн мэтгэлцэн өөрчлөлт ихтэйгээр төрөөс эрдэсэлний салбар зөрөнгөлөх бодлого батлах тухай улсын хурлын тогтоол батлагдж байна. Төр бизнес эрхлэгчдэд өрсөлдөж биш хяналт ялгалж зөвхөөрлөх хүрээнд ажиллах зарчим гарснаар уулархан салбарт хөрөнгө оруулах сонирхолтой компани тав өснө гэж найдаж байна. Өнөөдөр бас хувийн хөвчлийнхэн маань өөрийнхөө хөрөнгөөр хайгуул хийж нөөцийн тогтоож ашигтай лиценз авсан бол энийг бас бид нөөцлөн хадгалах гэсэн агуулгаар бас хувийн хөвчлийнхээ одоо орчин зүй хандаж болохгүй гэж бас үзсэн байгаа. Төрийн зүгээс ямар бодлого баримтлах юм? Эс бод нээлттэй байна. Аль болохоор уулархан салбарын эрхцэн орчныг доктортой байлгах нь за хөрөнгө оруулагчийг ангилахгүй өмчийн хэлбэрээр бас ангилахгүй гэдэг энэ гол гол зарчмууд орсон. Бас төр хувийн хөвчлийн түншлэлд суурилж энэ салбараа хөгжүүлэх гэдэг юм бодлогод орсон. За геологийн салбар бол маш чухал салбар. Ер нь аливаа улс орн бол газрын хөвлөлд байгаа ашигт малтмалаа таньж мэдэж авах тэр нөөцөө тогтоох. А нөөцөө тогтоосноор тэр орны эдийн засгийн үнэлгээ үнэлэмж олон улсын одоо холбогдох байгууллагуудаар бол сайн гардаг ийм үзүүлэлтүүд байгаа. Энэ нь бас ойлгомжтой болсон байгаа. Босруулах үйлдвэрийн хувьд бас ойлгомжтой болсон. Эдийн засгийн бус салбарууд, эрдэс баялагын бус салбарууд тийм ээ энэ илүү хурцтай өгччих өстө. Энийг харсан бодлого байх хэвээр. Энэ дээр бол яг хөрлийн гүшүүд ийм бодолтой байсан. Би өнөөөр бодолтой байсан. Яг би эрдэс баялагын бус салбарыг төрүүлж хөгжүүлүүлэх эрдэс баялагын салбарыг биш. Тэгэхгүй бол Монголын эдийн засгт байгаа одоо байгаа улам бүр мэдрэгдээд байгаа энэ гажигуд улам завширч гүнзгийрнэ гэсэн. Ийм л одоо хэд хэдэн байр суурьтай. Манай нийт газар нутгийн одоо 70 орчим хувь нь орон үндсэндээ нөөцөнд байна гэсэн үг шүү дээ. Ямар нэгэн хайгуулын ашигт малтмын лицензэнд байхгүй байна гэсэн үг. Тэгэхээр нийт газар нутгийн маань одоо 70% нөөцөнд байгаа учраас дахиад үлдсэн 30% дахиад нөөцлөн гэдэг бол энэ улс орчин чөөр хөгжих ёстой шүү дээ. Тийм үү? Тийм үү? Тэгвэл уулархан салбар чинь өөрөө эдийн засгийн гол салбар учраас энэ гол салбараа хөлдөр нь босгож бос салбаруудаа одоо татах ёстой. Бид нар нөгөө эдийн засгийг солонгорчулна, эдийн засгийг төрөлжүүлнэ гэж ярьдаг. Тийм үү? Данганц уулархаагаас хараад улс биш, олон эдийн засгийн салбарууд хөгжсөн ийм л улс орн байх ёстой. Урт нэртэй хууль бол гарахтаа хамгийн одоо гол сөрөг үр дагавар юу байсан бэ гэхээр нэгдүгээр хууль бол эргэж үйлчилсэн. А эргэж үйлчлэхдээ компаниудын үйл ажиллагааг зогсоохдоо нөхөн одоо оруулсан хөрөнгө оруулалтыг төрөөс нөхөн олгор олгосон тохиолдолд тусгай зөвшөөрлөгийг цуцлана гэд хуулиндаа заасан хэрэг нэ. Энэ нөхөн олгорыг олохгүйгээр одоо 1300-аад компани үйл ажиллагааг зогсооцсон. Тэгэхээр нөгөө 1300-аад компани шууд одоо бараг дампуурсан гэж хэлж болно. Банк оруулалтын ажлын хэсэг гаргасан зарчмын зөрүүдийн сандын тоо 300 гарч тус брэндийн санд хураалгасны дараа тогтоолын цэцлийг батлаж байгаа нь Чамба хуулийн төсөлсөн имэн гүшүүд өгнөж байна. Уулархан салбарт зориулах бодлого тодорхой болохоор сүүлийн 3 парламент хилцээд шийдвэрлэж чадаагүй байсан юм а. Харин та онцгой мэдээлэл